Энэ хичээлийн жилээс Баянгол дүүргийн 9-р хорооны 640 сурагчийн сургалт хичээллэх боломжтой боллоо. Сургуулийн барилга өнгөрсөн онд ашиглалтанд орох байсан ч дулааны шугамд холбогдох боломжгүйгээс нэг жил хүлээгдсэн байна. Баянгол дүүргийн 9-р хороо 6700 гаруй иргэнтэй. Үүнээс сургуулийн насны 7600 гаруй орчим хүүхдүүд бий. Гэтэл энэ хорооны хэмжээнд ердөө нэг л улсын сургууль цэцэрлэг байдаг. Одоо 413-р сургууль гэдэг 3 жил хичээлж байгаа сургуулийн ачааллыг хуваалцах. Тийм учраас энэ сургууль одоо ингээд ашиглалтанд орох болоод улсын комисс хүлээж аваад одоо ингээд шийдэгдэж байгаа гэдэг баяртай байна. Тэгэхээр бид нар бас энэ иргэдийн зохицоолыг хийж өгөх талаар ирэх жилүүдэд нэлээд санаачлахтай ажиллая гэж их хурлын гишүүний хувьд бол ойлгож байна. 146 дугаар сургууль бүрэн хүчин чадлаараа ажиллавал 600 гаруй хүүхэд суралцах боломжтой. Нэг ангидаа 30-35 хүүхэд суралцсан. Гэхдээ цар тахлаа шалтгаалan нэг ангид 50% дүүргэлтээр хичээллэх юм байна. Шинээр ашиглалтанд орсон сургуулийн багш ажилчдыг хорооны иргэдээс хүний нөөцөөр бүрдүүлжээ. Мөн Баянгол дүүргийн 21-р хороонд 240 хүүхдийн цэцэрлэг ашиглалтанд оруулахаар ажиллаж байгааг их сурвалж хэллээ. Энэ жил манай улсын шинжилгээ ухааны байгууллага үүсгэн байгуулагдсны 100 жил